2010 оны дуустал ер нь үндсэндээ 21 аймаг Улаанбаатар хотын томоохон эмнэлгүүд 1 2 3 гэх мэтлэнгийн эмнэлгүүд тавдар судлал энэ төр гэдэг нэвтэрч гисэн энэ бол үр ашигаа өгч байгаа одоо хөдөө орон нутгаас бол шууд хоёр тал руу харьцаж болно шууд гадаадтай харьцчих гадаад бол ямар л оронтой шууд харьцаж болно энэ зайн онцлогооныхоо шугамар энэ нь ч үр ашигаа өгч байгаа ингэж одоо ажиллаж байгаа олон аймаг байна тухайлах юм бол Ховд аймаг за тэгэл Хөвсгөл аймаг за тэгэл бусад олон аймагуд бий тэр болгон нэрийн дурдаад байна. Энэ бол бүр өдөр тутмын ажиллагаа. Тэгээд дотооддоо гадаадаа бидний уншилж чадахгүй юм гадагшаа яваад бидний уншиж чаддаг нь бас мөн гадаадаар давхар нэмж батлагдаад ирж байгаа ийм тохиолдол зөндөө болно. Энэ бол бидний бүр өдөр тутмын ажиллагаа бол хөрсөн. Асар их өндөр ба үр ашигтай технологи нэвтрж байна. Тийм байна. Бас маш том боломж ирсэн байна тийм. За энэ хүү буландаа зориулаад нэгэн сурчлагыг бэлтгэсэн байгаа. Үүнийг үзээд яриагаа үргэлжлүүлье. Эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийн эмгэг судлал, шүүх эмнэлгийн танхимын гистолог зайн онцлогооны лабораторид Швейцарын хөгжлийн агентлагийн шугамар 2008 онд Монтелнет төслийг хэрэгжүүлжээ. Энэ төслөөр тел патологийн системээр ажилладаг өндөр зэрэглэлийн дижитал камер, тоног төхөөрөмж бэлгэлсэн. Энэ тоног төхөөрөмжийг ашиглан хавдрын зайн онцлогооны үр дүнгийн талаарх хэд хэдэн докторийн ажлын судалгаа хийгдэж байна. Хэрвээ эдгээр судалгаанууд онлайн төвшөнд батлагдвал цаашид хавдрын зайн онцлогоог Монгол улсын эрүүл мэндийн салбарт ашиглах боломж нэгдэх юм байна. За манай тэнхимдэр бол одоо нэг орчин үеийн амьдрал судлалын хэдийн аргууд бол нэвтрээд байгаа. Одоо сүүлийн 5 жилийн хугацаанд бол бид нэр одоо амьдрал судлалын зайн онцлогоо бол хөгжүүлж байгаа. За дээрэс нь мөн одоо мөрөстө хийм буюу одоо нэстө хиймийн аргаар амжилгаа онцлогоонд одоо твшил гаргах ийм процессыг бол бид нар хийж байгаа маа. За иммуногистохимийн хиймийн үйл ажиллагаа бол нэг жилийн үйл хугацаанд бол манай тэнхимийн лабораторид бол хөгжиж байна. За зайн онцлогооны асуудал бол одоо 6 дахь жилдээ бид нар энэ Монголын өнгө судлаачдыг тооны системд холбож өгснөөрөө өнгө судлалыг айнаас одоо оншилж дүүгнэх ийм боломж нөхцөлийг хангаж өгч байгаа маа. За тэгээд иммуногистохимийн хиймээр бол бид нэр өнөөдрийн байдлаар бол хид хидэн одоо чухал одоо маркеруудыг онлайн буюу судалгааны төвшөнд бол хийж гүйцэтгэж байгаа. За энэ дотроос бол дуудах юм бол бид нэр CD 36, CD 3, CD 8, за дээрээс нь бол одоо бета катенин гих метийн одоо хавдрын нэм чухал одоо шаардлагатай маркеруудыг оншилгоо судалгааны ажлыг бол манай лабораторид төвшөглөн хийгдэг өнөөдөр нийтлэлийн одоо нүүр үзэж байгаа маа. Одоо бид нэрийн тавьчихсан энэ одоо бета катенин илэрсэн илэрцгийг одоо P53 байна. Дээрээс нь бета катенин CD34 гих мэт одоо нэм чухал шаардлагатай хавдрын маркеруудыг бол одоо ингээд одоо энэ дижитал микроскоп манай тэгэндээ одоо суурилгдсан байдаг дискус програмтай микроскоп. Тэр энэ системээр бол бид нэрийн хүний өвчнийг одоо энэ орчин үеийн төвчөнд бол оншилж явж байгаа. Тэгэхээр одоо бидний харж байгаа материалаа шууд дижитал хэлбэр шилжүүлэх боломж болсон гэдэг бүрэн хэлтдээ юм болчихсан байгаа. Тэгэхээр энэ бол одоо манай тийм дээр одоо түүчлэн хийгдэж байгаа хамгийн чухал орчин үеийн шин санаа зүйл баг. Зайн онцлогоонд бол бид нэг зайнаас одоо орон нутгийн жишээлх юм бол одоо энэ Баян Улгийн аймагаас ирсэн тохиолдол байж байгаа жишээ тийм Баян Улгийн аймагаас одоо хавдрын гээд энэ дээр бол манай Улаанбаатар хотод сууж байгаа юм. Манай сургуулийн одоо манай тэнхимийн одоо зөвлөх профессор багш нар дээрээс нь одоо Улаанбаатар хотын нэг зэмлүүдээр ажиллаж байгаа зөвлөх эмч нар маань бол зөвлөгөө өгч ингэж ажилладаг. Ийм одоо систем бүрдээд нотрих хүрээд явж байна. Тэгэхээр ерөөсөө телепатолог буюу зайны онцлогооны патологийн дээрээс нь иммун патологийн систем гэдэг бол манай улсад бол ялангуяа манай тэнхимдэр төвшгөлөд бол амжилттай хөгжиж байгаа юм аа. Дэлхийн нийтэд зайн онцлогооны баталгаажих төвшинг цахим мэдээлэлээр илгээсэн зураг болон бит зург материалыг харьцуулах маягаар тогтоодог бөгөөд баталгаажих шинж чанар 95-100% маш метрик үнэн бодит гардаг нь судалгаагаар нотлогджээ. Харин манай улсад зайн онцлогооны баталгаажих төвшин ямар байна? Хавдрын ямар тохиолдлуудыг онцлоход илүү чадамжтай вэ? Зэрэг олон асуудлын хүрээнд судалгаа хийгдэж дуусах шатандаа орж байгааг мэрэгчлэтнүүд хэлж байна. Уг судалгааны үр дүн эргээр
Бензин оншилгоо манай улсад нэвтрүүлэх хөдөө орон нутгийн иргэдэд эдийн засгийн болоод цаг хугацааны хувьд асар их хэмнэлтийг гаргах боломжтой юм аа. Саяны сурвалжлагаас ч гэсэн таны ярианаас харахад эмгэг судлаач эмчийн талаарх ойлголт ер нь өөрчлөгдчихлөө шүү дээ. Хуучин бас эмч нарын эмч гэж нэг талыг ярьдаг гэсэн бол өнөөдөр бас их өөр ойлголтод хүрэхээр болчлаа. Тэгэхээр иргэдэд хандаж энэ талаар тайлбар өгвөл. Тэгэхээр яг хуучин одоо нэгэн одоогоос нэг 20 жилийн өмнө 30 жилийн өмнө гэх юм уу, одоо юмгийн судлалын малуу сайн хөгжиж бүрэлдэж бас юу яагаагүй.